Сайн уу, YouTube? Энэ бол миний хамгийн сүүлчийн 9 сарын өмнө миний babies-ийн хамгийн эхний цэцэрлэг, хамгийн эхний сургууль. Гоё нөө догдолж байна уу? Чингис сургуулиа орлоо. Хөөрхөн охин таараасай гэж бодож байна уу? Сайн. Ой. За, нэгдүгээр ангийн ах нааш хараарай. Машин орох. Аа. Зогсож Аа. байна. Жишг. Жижигхэн гэж. Жижигхэн гэж хэлээгүй. Жишиг ингэж та Одоо Ленин Шикагийн сургуулийн руу явж байна. 사, 아, 아, 사, 니, 에, 에, 시, 니, 에, 에, 니, 이, 이, 이. Авто шатл дээр явж гин. За, нэг дүү маань цэцэрлэг дээр ээжтэйгээ үлдээд, нэг дүү маань аавтайгаа сургууль дээр үлдээд, тэгээ би хамт орох гэснаа, за сургууль руугаа явлаа гэж тэгээд одоо явж байна. Юу ч In few moments later. Манай ангийн багш гадаад галан шувууны мах идэж байгаа. Та хоёр одоо ёо ямар биш. Хай, YouTube. Яг бидэнд ингээд гоё тааралдаад, энэ хоолны газрын гадаа тааралдаад тэгээд хоолнд орсон байгаа. За, би ингээд хайртай найзтайгаа зүг Itaewon Class гэсэн бэ. Korean food гэж боддог. Korean. За, энэ бол босс дээр. За, манай цацрал бол зүгээр л sweetness. За, яг юу ч яриа ёо ёо. Handsomeness. Аймар хөөрхөн баа. Cuteness. Тэгээд олон гоё хүмүүстэй уулзраад аягүй сайхан байна. Тийм, тэгээд Одоо бүр тагшаа л олсон юм. Like, share, subscribe. Тэгээ манайхан миний данс руу мөнгө явуулаа. Тэгээд намайг гоё үстэй болгоход туслаарай. Хүн болгонд нэг нэг саяыг өгөхөд боллоо. Яа, мэдээж энэ бичлэгийг ингээд дараа нь үзэхэд аймар гоё хахаа. Тэгээд хайртай шүү найзуудтай. За, үзэгчдээ Бэлгүүнийг хараарай. Аа, би өнгөрсөн нэг тий. Йоо, намайг хардаа одоо хөөрхөн байна уу? Нислээ, нислээ. Ингээ явнаа ер нь. Бодвол модол. За, ийм л байна даа. Би нэр влог хийж байгаа мартах юм. Бид нар караоке хайгаад яваад исэн чинь олоогүй. Тэгээд одоо амраа. Замдаа 2 3 удаа амарсны эцэст ингээд явж байна. Tomorrow. Good morning. Яа, энэ бол 9 сарын 3-ны өглөө би хоолоо өвцөн нүүрээ ингэж тосон цэвэрлэгч рүү угаагаад ойроос шүдээ угааж байна. Тэгээд гоё байжээ. Миний арьс их цагаан байжээ. Сормуусны хийм маань их зогч байжээ. Сайн YouTube, би Чимүнэ байна. Өнөөдрөөс эхлээд ер нь аль бие судлал охидуудтайгаа зүг хийх гэж байгаа. Тэгээд ийм өглөөний цагаар хийнэ. Аймар excited байна. Өнөөдөр эхнийх нь. Тэгээ одоо бүгдээрээ бэлэн болоод яваад өнөөдрийг маань хамтдаа бичицгээе. I'm so excited. So excited. So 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 excited. Би Библийг авч явах уу яах вэ? Тэгээд үргэлжлүүлэн шууд хичээлдээ явах учраас миний библи маш хүнд. Заавал яваад ирэхгүй юм шиг байна. Цуглаан дээр зөндөө библи байна. Яг бод үсээ эндээ юм цэцэгтэй боолт зүүдэг байсан. Тэгээд ээжээр бас хичээл орно гэж янз бүрийн боолтнууд авахулсан. Өдөр болгон ээлжил зүүгээл бичдэг байлаа. За, тэгээ энэ цэцгээ зүүгээд гарч хийцэн баха. За, тэгээ уруулаа буузаад өнгөлөөд тэгээ гарч ийн сургуулийнхаа тамирын хувцсыг өмссөн. Гадаа бүр ийм гоё гээд байна. Гинэ. За, тэгээ библи судлал дээр ирсэн байна. Энэ бол анхны өдөр байсан. Бид нар тэгээ нэгдүгээрийнхэн номоос хийжсэн санагдаж байна. Тэгээ бид нар. Зураг даруулах гэсэн чинь ингээд камерандаа багтахгүй. Тэгээ миний камер бас муухай л даа. Зургийн өнцөг мөнцөг аягүй хэцүү юм аа тийм. Харин тийм. За, одоо ингээд хичээлээ тараад, би биш, бие судлаа тараад хичээлдээ явдаг байгаа. Тэгээд хичээл дээр ирээд улавч өмсдөг болсон байсан. Манай сургууль. Тэгээ улавчаа өмсөө, таавчгаа өмсөө. Тэгсэн чинь хичээл тараад нэг юм хар малгай залхаа зүүгээд бид хоёрыг ингээд юун дээр талбай дээр суу гэсэн. Тэгсэн чинь нөгөө хүмүүс нь ирж мэрэхгүй, тэгээд энэ өдөр гэхдээ энэ тэрүүгээр хэсэх гоё ясан. Өмнөх гоё байсан. Тэгээд л гэр лүүгээ харьсан даа. Хөөрхөн манай менежер энэ тэр бид нарыг харьсан гэдгийг мэдсэн болоо даа гэхгүй. Манайхаа хүний амьдрал гэдэг чинь ингээд урсгал ус шиг урсж байгаа шүү дээ. А тэр дунд ингээд ерөөсөө харцаа буруулаагүй, урваагүй тийм найзууд гэж бас байна. А тэг өнөөдөр ингээд өнгөрөөд маргааш болоход өнөөдөр өнгөрч маргааш өөдрөг мөрөөдлөөр инээж харсан миний найз бүсгүй чинь цаасаа. Я саяных миний close story байлаа. За, энэ ийм гоё хувцас өмсөөд би одоо дүүгээ хүргэж өгчөөд би судалтай авсан байхаа гэж би бол тааж байна. Тэг өнөөдрийн бичлэг болохоор зүгээр 9 сард болсон энэ бичлэгнүүдээ бүгдийг зүгээр нийлүүлээд. Тэгээд voice over хийх нь хийгээд, хийхгүй хийхгүй ингээд явах чинь. Энэ болохоор ингээд бие судлал байхаа. За, энэ болохоор маргааш өглөө нь охидынхаа бие судлалыг хийх гээд ингээд өглөө эрт ирчихсэн, ингээд гоё нараа харуулад байж байгаа. За, хоёр дахь өдрийн бие судлал. 11-ээс 4 хэвлээ. Яа, ингэ мо бид хоёрын хэр ах дүү вэ гэдгийг шалгах тест авч байна. За, нэг хуруугаа өргөөрэй. Нэг нүдээ ирмээрээ. Хараад штэ. За, нэг үсээ бариарай. Нэг үс гэж үсээ нааш үсээ. За, Наа чи бүтэхгүй юм байна. За, нэг чихээ бариарай. За, зүрх гаргаарай. Нэг хөлөө өргө. Үстэй. Хөлөө өргөө. Би юу бүхтэй байгаа шүү. За, ер нь нэг хамгийн сайн, хамгийн дуртай позоогоо гаргаарай. За, болсон шүү. За, бид хоёр нэг сайн ах дүү биш бололтой. За, тэгээд одоо гэнэт ингээд анги дээр юм random видео хийсэн байна. Тэнд аюуш. Шуянист. Яа, энэ үйл явдлаас 9 сард болсон их том үйл явдлуудын нэг маань Төвдөр ах Микэгч хоёр өөр цуглаан руу нэг жилийн хугацаатай илгээгдэхээр яваад бид нар ингээд хэдэл тэмдэглэсэн. За, сайн байцгаана уу. Бидний бие судлалын дөрөв дахь өдөр байна. Тэгээд хөл нөцгөө орд ирнэ гэсэн шигээ. Хайр дурлал ярьсан шигээ. Байж байна. Яа, сайн байна уу? Сайн байцгаана уу? Найздаа өрөө өгөөд явж байна. Ийм юм авч идлээ, айгуу гоё амттай байна. Мамагийн дэлгүүрт 1000 гэж байна. Тэгээд өөр нэг юм авсан. Тэр нь 600 юм шиг байна. Тэгээд 20,800 төгрөг нөгөө нэг инфлюенсер хийж олсон 10,000 төгрөгөө үрээд л явж байна. Энэ 600 гэсэн. Тийм, энийг би бас авсан. Энэ бас 600. Сонирмаад байна. Энэ 1000. За. Сайн уу? Юу байцгаана? Юу яа нэгчтэй бид хоёр ингээд хөө ёо. Амар инээдтэй учиртай хүүхэд. Оо, за зүгээр хар даа. Гэгийг хар даа, ямар хөөрхий. Оо, тий жаахан. Нөгөө гарын. Гийг хар даа, ийм хөөрхий. Наа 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 наа. За, яв яв. За, яг балархаж гэдэг харц хэдлээ. За, би энэ үед зургийн нууландаа хальт явж эхлэхтэйсэн юм аа. Тэгээд бөөн бургуустаа алалцаал тий. Сэгсэрч мэгсрээл. Тэгээд зургийн нууландаа нэг удаа яваагүй, тэгээд бараг энэ сард жоох явж байгаа л байсан баг. За, ингээ бие судлаа хийж, бие судлаа бид нар болохоор ингээ хичээл орохоос өмнө 6 цагаас дээш хичээлийн өдөр цаг ярьж байгаа тохироо, тэгээд 6-аас ирж бие судлаа хичээл хичээлдээ явдаг гэсэн. Тэгээ энэ дээр ингээд ганцтай алцганаад идэв гэхгүй. За, тэгээ энэний дараа болохоор ивэлийн төрсөн өдрөөр авсан бэлгээ та бүхэндээ харуулах болно. За, та нарт бэлгээ харуулъя. Манай дүү бэлгийн худалдаа байсан чинь ийм үлдсэн. Тэгээд ийм юу авсан, юу шиг харагдаж хөзөр авсан юм, том хөзөр. Тэгээд манай гэрт ийм ном байхаар нь хийсэн жоохон халтар. Тэгээд цуглаанаас авсан ном заачлаарай. Төвлөрөх нам аав гэсэн шүү. За, тэгээд ийм стичтэй дэвтэр хөөрхөн харагдаад авсан чи доторх нь хар даа. Яана. Тэгээ уутнууд нь аймар муухай болохоор бүгдийг уутнаас. Тэгээд нэг юм зуралт копи зай. За ингээд 30 болсон. Салгалаа нөгөө. За за за. Таашлаа таашлаа. Birthday to you. Happy birthday to you. Happy birthday. Happy birthday. Happy birthday to you. Hi September. September. Hi September. I'm preparing for the SAT honest. SAT 11 12 сард өгье гэж бодож гин. Тэгээд бэлтэж байгаа. За энэ бол миний эхний цээжилсэн 34 үг. Би аймар хөөрхөн байна. Гэрээс илүү өчигдөр ингээд тэнхтэй байна. Аа юу байгаа. Төгцөн төгцөн. Ард бол аймар чимээтэй байгаа хаа. Би өнөөдөр ингээд хүүхдийн сайн мэдээний клуб өнөөдрөөс эхэлж хийж байна. Хагас өдөр болгон 3 цагаас 5 7 хоногийн турш үргэлжлэнэ. Тууштай бөгөөд зоригтой бай гэдгийг гурван удаа хэлсэн байна. Йошуа. Энийг яагаад гурван удаа хэлсэн бэ? Таар энэ удаагийн бичлэг маань жоохон юм он цагийн дараалалгүй ингээд шууд random бичлэг орж ирж байгаа уучлаарай. Би нөгөө ноутбук руугаа авчихсан болохоор ингээд хугацаа хэзээ хаана хийсэн юм сайн мэдэгдэхгүй. Тэгээд яаж зааглахаа сайн мэдэхгүй байна. Энэ хоёр ингээд Хэднээр үзээд байгаа юм бэ? 1 2 3 И. Гурван найз. Манай би ингээд хичээлдээ яваад хөөрхөн юмтай. Ер нь жоохон муу байсан эхэндээ. Миний хайрт дүүг хардаа хичээлээ хийж чадахгүй ядарч ийн хөзөөвж эсвэл ийм хурдан ийм гоё хийчихсэн. Одоо хараад байгаарай энэний зураал дуусаа. Бараг аавыгаа ирэхээс өмнө дуусгачих юм шиг. Энэ хоёр ингээд ганц идеал тэгтэж бүр 3 цаг болж 3 цаг болж байна. Бүр алгачих юм шиг аймар юм бэ. Аль Би мэ чирээ. Намайг хардаа 8 цаг 1 минутанд энд явж байна. Өнөөдөр эхний цаг дээр презентаци тавина. Тэгээд хичээлээ хийгээл өчигдөр нэрээ SAT-ийн суудлыг захиалсан. Сайн бэлтнэ. За. Миний хайртай хүмүүсийг та бүхэн одоо харж байна. Тийм би YouTuber шүү дээ. Миний YouTube-ыг үздэг үү? За 3 2 1 cheers заяа. 3 2 1 хацаа. За урд урдгаа барьчих. 3 2 1 3 2 1 cheers. Тэгээд дахиад ингэж. Дооч уншлаа. За миний хоёр хурд ирсэн. Юу. Чардаг Монгол. Монгол хүмүүсийг хараад Сингапурын Монгол юу. Хөө чи надад нэлээ орч юм сан бүдүүлэг би Сингапурт жижигтэйгээ яв. За надтай хамт Сингапурт сурдаг охидууд. Яа. Сингапур хүртэл Ни хао гэхгүй. За бид нар охидуудаараа хонж байна. Бидний хийсэн хоол, бидний хөөрхөн Сара, Барби, Анжела, Эви хоёр танд оо аймар хэцүү. Ажиллаг ажиллаг. Cheers. Одоо ингээд за ингэсэн маа дасангоо ингээд бид нар зааж өглөө өнөөдөр. Дасангоо нэ. Шүгэл одоо шүгэлдэж сурахын тулд нь шүү дээ. Тэгээ лааны энэ гэрлийг хөдөлгөх хэмжээний үлээх хэрэгтэй гэнэ. Унтраахгүйгээр за одоо энэ Жишээ нь одоо. За минийх яг юм. Тэрийг нь чадаад байхгүй би чадахгүй байхгүй. За би үзье. За. Тэгээ зүгээр яг унтраахгүй л гэж бодоод үлээх хэрэгтэй. Яг ингэхээр болдог юм аа. Сараад үлээ, сараад үлээ. Би сарж үлээж байгаа болгоц шүү дээ. Юу боллоо боллоо. Унтрлаа. За шууд нэг амьсгаар шууд дахин дахин хийж үзээ. Гэх. Яа шил. За одоо удаанаар үзье. Өө. Босхгүй байна. Сэрүүн байсан мó? За гай гэхдээ гинт сэрсэн чигээ урдаас би энэ харагдах ямар тэнэг юм бэ? За хөөе болсон уу босхгүй мó унтуулаа. За сайжлах үйл явдал болох гэж байна. Номыг харал. Юу зэрэг яа. Чиний үс чинь тэгшхэн болохоор яг ингэж харагдсан юм байна л даа. Яа. Би хайчаа хаана ирсэн мэдэхгүй ямар ч ийм байж болтлоо. Ингээд хайчдаг юм. Байж хогийн сан авчрах уу? Доор нь. Энэ өрөөнд юм уу? Яг гэж. Яа, хүмүүс унаж байхад хажууд нь зүгээр. Ингээд хайчилчих. Ийм ихийг хайчлах юм уу? А эндээс хайчлаа уу? Тэг тэг. Тэгэхээр нэг жоохон хайчлаж үзье. Яана. Яа, тэгэхээр бүгдийг биш баг багаар явах юм шиг та наа чи арай жижигхэн байна. Наа чи дийлэх юм уу? Дийлдэг л дээ. Би ч одоо хайчлаад үзсэн. Нэг зал дөрвөн юм байна. Шартай өнөр хайчилдаг лээ. Би чи өстой жигтэй шартай штэ. Би шартай. Би хуртай. Тоглоомын тажих дуртай. Энэ айгу гоё үйл явдал чи. Тэгээд одоо энэ бол ангийн магийн үс ингээ хогийн дунд ярьж байна. Би маргадад итгээл байгаа. За эндээс яг энэ болох уу? Болноо болно. Болноо л болно гэж. Яана шууд ажиллаж шиг. Хайрлаж зүгээрээ. Нэг өө дийлэхгүй нүг нөө. Өө хөөх. Өсөө эвдэлж үү? Өсөө үе. Ажилтаж. За одоо хайзаа. Яа нэ. Өөр ичтэй. Тэгээд үр дүн мөн ерөөсөө байхгүй лээ. Тэгэл ингээл хайчилсан юм шиг байгаа. За тэгснээ би тураа бас нөгөө хоёрыгоо ингээд сэргээх гээд пранк хийсэн. Тэгэхээр тэр бичлэгийг одоо байхгүй устгасан. Тэгээд анги баб дээр хэрүүл хийж пранк хийсэн юм амжилттай болсон ч гэсэн. За ингээл цуглаан дээр ирсэн байна. Хөөрхөн аймар пургуустай. Яа яа. Аймар гоё өнгөрсөн чинь үс мэс бөөн. Бэлэглэж байгаа хүмүүс нухацтай бодож үзнэ. Би ер нь яах гэж бэлэглэж байгаа юм. Мэргэжилтэй, царайлаг, сайхан зантай л хүнтэй гэрлэвэл болоо. Энэ таны гэрлэлтийн төлөвлөгөө юу? Есүс итгэдэг цуглааны ахлаас суучихвал болоо. Гэт гэрлэлтийн зорилго энэ вэ нү? За одоо бид нар жижиг бүлэг рүү явж байна. Бургуустай тэмцэх баг. За Эрдэнэбаяр, Баяр, Энхжам Тэгүнэ. Одоо Нандаа сармагчин. Хоёр нандаа ирнэ. Манай жижиг бүлэг хоёр нандаатай, хоёр энхжинтэй, хоёр баяраатай юм шүү. За хамгийн хоцорч ирсэн л шүү. Уучлаарай. Ах дүү хоёр юм уу нэг? Би хоёр ирсэн. Ах дүү хоёр хоёр. 1 2 3 и Cheers! Яа, би дандаа ингэж болсон юм аа. За өнөөдөр аймар ядраад цоглон хүүхдийн цуглаан дээр ч би ер нь оролцохоо байсан. Ямар гоё ягаа жижиг бүлгээ ч гэсэн би ахлахгүй юм. Чи аймар тэнэг. Яа, би сайн би жоохон унтцаад босоод хичээлээ хий гэж байсан. Одоо унтаад шууд унтаа тэгээд маргааш 4-өөс ирж хий гэж бодлоо. Батан батгаар биш ээ тийм. Муухай. Тэгээ ингээ хаалган гарч орж ирээд байгаа шин. Сайн уу? Яа, миний нүд бүр ингээд өвдөд байна уу? Мэдээ гараад ингээ хоёр батга гарч марсан. Байна уу? Монголоорой. Монголоорой. Ангидаа ганцаараа хичээл хийгээ сууж байна. Чигш гадаа бүр аймар харанхуй болчлоо. Байх шүү дээ. Яг мөнгөгүй. Мөнгө. Мөнгөтэй биш ээ нөө. Мөнгөгүй. Шүрээ хумсаарлаа. Мөнгөтэй. Яа татлаа. Гаанчигийн хумс уг нь гоё доо. О. О. За, бид нар талбайн тоглож байна. Би 3 настай болно гэ. Ойлаарай. Наач! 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 За, одоо зүгээр болоорой. За, дээдлсэн шүлгээ уншъя. Би бол Супер за. Үгүй. Би бол хэнтэй ч зүйрлэгдэшгүй. Би бол хэнтэй барбику. Зүйрлэгдэшгүй гэж. Зүричгүй. Хамгийн хөөрхөн, Хамгийн донни. хамгийн хүчтэй. Хамгийн донни. Я, яаж хэлээд байгаа юм бэ? Наа чи гоё юм хэлтэй. Сигма залуу. Дима. Сигма. Миний нэрийг Миний нэди дийлдэшгүй. диди. Мундга нири батра бава гэдэг. Данда диди данда диди диди. Oh yeah! Одоо Одоо yeah. Ийм сүсэлгүй байж болохгүй. За, одоо зүгээр болоо. Яа, нэг. Татлаа бро. Миний Өөр хийж Яг тэ хүн зүгээр дуучих чи. Дуулж болдгоо хүн. I have a notebook. Надад өөрөө барьсан. Арай арай. Чи биш. Өргөч дүүш хөтлөө гинэ. Терком мерком. Яа, ер нь бол SAT үгээр нэг хичээлээ хийнэ гэсэн дээр болохоор ингээ ноутбук авахулсан байгаа. Тэгээ одоо ноутбукн дээр edit хийгээд байж байна. Ой. Мэдэхгүй ер нь би жоохон яа залсан байна. Жоохон юм царай матай харагддаг. Ямар ч инээдтэй шорттой юм. Бүр мартсан юм дээр юм пак мак дээр. Тэгэл энэ сайхан ноутбуктайгаа учирсан юм да. 9 сард авснаа ч бүр мэдэхгүй. Яа, энэ маус аймар гунигтай. Тэгээд би маусныхаа энэ оролтыг би заавал олно. Одоо би олохгүй юм аа. Би давхраатай байвал хөөрхөн юм уу? Би давхраатай шүү дээ. You're pretty either way. Манайхан өнөөдөр бүгд илүү дээрлэгдсэн. Хоол авч байна. Сичотой шөл авч байна. Миний энийг хардаа бүр тэр чигээр цагаан бат. Oh no, нэрнээс аймар. Эндээс эхлээд би гэнэт юм аймар шиг glow down болоод байсан. Миний харалтаа аймар эвгүй харагдаад бичлэг хийсэн байхдаа хөөрхөн. Миний арьс бүр ингээд муухай. Одоо аймар гоё харагдсан гэж хэлж магадгүй л дээ. Баахан хар цагаан батга харагдахгүй энэгээр дүүрэн энэгээр дүүрэн. Одоо эндээс ч муухай уу. За, одоо ямар ч хамгийн сүүлийн үйл явдлаа төрсөн өдөр. Сайн уу? Сайн уу? Йоо, аймар царай муутай стил харагдсаар байна. Тэгээд өнөөдөр бол Энэрэл анги маань өндөрлөсөн өдөр байгаа. Тэгээд. Одоо Энгийн баатай уулзах гээд явж гин. Бид нар өмнө нь бол дандаа ингээд төрсөн өдөр эзэн мэзэнтэй ярьж тохирохгүйгээр ингээд уулзаад ингээд surprise маягаар бэлддэг байсан. Тэгээд энэ удаад болохоор яалтчгүй ингээд очих газар байхгүй. Цуглаан дээр юмтай болонгуут нь шууд Ангимаа руу бичээд та наа тийм ийгээ тэгээд Ангимааг нь хийж байгаа. Тэгээд Ангимаа өөрөө ингээд хоол молоо авч өгөөд тийм юм болж байна. Яа маа хүмүүс хүмүүстэй байх юм сайхан юм бэ. За пиццагаа авсан явж байна. Үр хүүхдүүдээ дагуулж явж байна. Үр хүүхэд маань энд явж байна. За сайхан найрлаж байна. Эцэсгээл ууцгаагаал тий. Гоё өдөр байна манайхаа. Тэгээд Эрчимэнд баярлалаа. Тэгээд бид нар бурхан дотор ингээд жаргалтайгаар бид нар энэ бүхнийг идэхийг хүсэж байна. Жаргалтай байгаарай. За энэ л үг хэлээрэй. За одоо ууя. За. Нэр хэдэн нас хүрж байгаа лээ? 15 биш сайхан. 15 биш шүү. За би Энэрлийг бодож байна заяа. Энэрэл 15 тай. Харин Ангимаа 17 хүрч байгаа юм уу? Үгүй 16. Хэлж байна, хэлж байна. Ямар ч гэсэн сайхан насаа. Чи Йоо. Яг ер нь бол энэ бичлэгийг үзсний дараа над руу хариу бичээрэй. Хариу чинь тэсэн ядан хүлээж байгаа шүү гэдгийг хэлж байна. За. Яа. Явуул явуул. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Тэгээд уулзаж чадахгүй байгаад уучлаарай. Олон олон уулзмаар ингээд сүүлд ингээд олон Энэ л бичлэг маань бас баяртай. Ажилтай байна гарлаа.